Манай хөрх юм уу Путиныг хулигдсан хоёр ерөнхий сайд. Нэг хоёр. Би магадгүй ашрыг бол аамс гоцоод тэрнтэй холбоотой гэж магадгүй шүү. Нэр шүү. Магадгүй. Ягаад инквайраас асахт төр тохирчход хурц ирээд хулигдчихсэн. Нөгөөх нь баяр. Манай хүн энэ юу гэж чинь мартаны асуудал дээр чинь орж ирээд ингээд ахтайган зэрэг араас нь ясан гэтээс 50% татвар тавиад ирсэн. Юунд орж ирэх бол 50% манай хүнгүй авал гэж хэлсэн. Нүгтэй. Тэгээд энэ хоёр хүнд бол би яс цуусан гэж боддог. Одоо энэ хоёр бол хоёулаа шоронд орж ирсэн. Магадгүй энэ асуудал чинь өөрөө тэрнтэй уялдаатай байх болов уу гэж бодож байна. Хонцом. Би одоо Жөлкө даргахаа бол баярт бол аягүй сайн байсныг аягүй сайн мэднэ. Тэ. Үргэлж энэ тэнд явахаараа үргэлж магтаж ярьдаг тийм хүн байсан л мэднэ. Тэр хүнд бол тэнд хонцогноод ямар шалтгаан байхгүй. Ийм асуудал байна бидгээд өөр нэг асуудлыг бидгөө тодорхой нэг юм хэлээ. Хан Ресурсын хөөх асуудлыг ярьж яхад тийм үү? Тийм юм байхгүй гэж хамгийн их тэмцсэн хүн бол тухайн үеийн гадаад бодлого аюулгүй байдлын байнгын хорооны дарга зүй их болт байсан. Зүй их болтыг гинтхэн хуучин Сэвэрлэн овсог сургуульд өгсөн байлаа. Одоогийнхоор их тэрийн бүрэгт политикийн сургуульд өгсөн юм. Тэнд гинтхэн байнгын хорооны дарга маань альчлаар очсон биш. Тэнд хүндэт доктор өгсөн. Эргэж ирээд одоо ч бичгэн хадгалагдаж байгаа шүү. Гадаад бодлого аюулгүй байдлын зөвлөлийн дарга инх болтын баланкн дээр байж байгаа бичиг байгаа. Яаралтай Хан Ресурсыг хөөж гаргах гэсэн Батболд ерөнхий сайдад хаягдсан тийм бичиг байгаа. Энэ юу гэсэн үг вэ? Байр суурь эргэж штэ. Тэнд хүндэт доктороос солилцсон юм уу? Яасан бид нэг мэдэхгүй. Гинт гэгэрсэн. Гэгэрсэн ч юм уу тийм ээ. Энэ асуудал чинь дандаа ингэж явж байгаа шүү. Ерөөсөө анзаарахгүй тэгэл ингэж яваад байна. Үндэсний аюулгүй байдлын зөвлөл чинь үндэсний аюулгүй байдлаа алдаж штэ. Алдаад чиний хэлснээр тусгаар тогтнол алдагдах тийм аюултай болчихсон. Тийм учраас миний үргэлж санаа зовж байгаа юм бид энэ олж авсан тусгаар тогтнолоо алдах гээд байгаа юм биш шүү гэдэг асуудал тавиад байна. Шанах шиг худлаа хуурс үндэсний аюулгүй байдлын зөвлөл шийдвэр гарлаа. Хөгжүүлийнхаа дэтгэврийг тэглэлээ гэл. Тэгэл маллдаг. Тэгээ зүүнний популизм. Тэгээ дандаа зүүнний үзэл яваад байгаа. Одоо өнөөдөр бол жишээ нь байгуулаагүй гэрээний төлөө диалонд орсон. Байгуулсан гэрээний төлөө диалонд орсон ийм хүмүүсийн ширээний ард сууж байна л да. За байгуулаагүй гэрэхээр би энэ сайхан дараа хэлэх гэж байна л да. Одоо маш ноцтой юм хэлсэн байгаа шүү дээ, тийм ээ. Хорлон сүйтгэх гэдгээр зүйлчлээд тэгээд одоо байгуулаагүй гэрээнийхэн төслөөр ингээд баримтшилж энэ төр үзүүлсэн. Тэр бол одоо би үзүүлбэр юм уу, entertainment юм уу тэрэнд нь орох байх. За байгуулсан гэрээнийхэр хэм бол улсын хурлын чуулганаар баталсан ийм одоо гэрээнээс болоод хүнийг 80 гаруй хоног хилмигдүүлж, хорж ингэж одоо эрхэнд нь халдаж байгаад тэгээд одоо бас хэрэгсэхгүй болгоод хэдхэн хонжоонтой Монголын төрднийг алдаа би хэрэгсэхгүй болгосныхоо төлөө тухайн хүнээс хизээч олон нийтийн өмнө уучлал гуйдгүй. Тэгвэл одоо өнөөдөр 4 сарын 1-ний энэ өдөр бол одоо баяр цогтгойд бас тийм амаргүй дурсамжтай өдөр байгаа. Энэ талаараа бас ярих байх гэж бодож байна. За өчигдөр 3 дугаар сарын 31-ний өдөр оюутлын хөрөнгө оруулалтын гэрээ эцэслэн баталсны 10 жилийн ойтой бас холбоотой түүхэн өдөр гэж бодож байна. Монголын ард түмэн хөгжлийнхөө одоо нэлээд тийм жишг болсон том гэрээг байгуулчаад энд огтонч баярлсангүй. Чив чимээгүй өнгөрлөө. Тэгээ энэ бүхний талаар тэгээд энэ гэрээг эцэслээ сүүлчийн цэгээ хатгачаад ял гавьяаг нь хамттны үрнэ гэд хэлж байсан энэ хүн одоо яг энэ хэцүү өдрүүдэд тэгтээ бас хэрэгсэхгүй болгосны дараа юу бодож байгаа вэ гэдэг нь надад бас сонирхолтой лээ. Ер нь яг оюутлын гэрээ болвол нөгөө олон талаас нь ингээ хараад ярьж болно. Би бол хамгийн чухал юм юу гэж боддог вэ гэхээр Монголд бол нэлийн энэ мега хэд хэдэн төсөл хэрэгжих юм бол Монгол шиг жижиг эдийн засгт улс бол маш хурдан одоо буураа хөгжилтэй орноос өндөр хөгжилтэй орн болох болцоод байхгүй. Тэрийг бол заавал тэрийг ойлгохын тулд эдийн засгч байх ч албагүй, улс төрч байх ч албагүй хүн болгоо ойлгоно. Тэгэхээр Монгол улс ингээд богино хугацаанд маш их өндөр хөгжилтэй улс болох нь хинт таалагдахгүй байна. Тэр талаас нь бид бодох хэрэгтэй. Яг тэгвэл өмнө нь бид нар бол одоо манай ганц сайлын үнэ Эрдэнэт гэж ярьдаг байсан.
Эрдэнэт 73 онд гэрээ хийгдэл ашиглалтанд ороод явсан. Хувь заяаны зохиолохгүй. Тэрээс Эрдэнэтийг бол Оросууд хийгээгүй. 1973 онд Чил төрийн эргэлт гараад одоо социалист чиг баримжаатай аль нэгэн засгийн газар хувьчилсан байсан зэсийн үйлдвэрүүд нь хаагдал Оросод нийлүүлэх болцоогүй болсон. Тэгэхээр л Оросууд бол хамгийн одоо ойрхон байгаа Эрдэнэтийн зэсийг өөрийнхөө түүхий зоосч ашиглах зорилгоор энэ бүтээн байгуулалт хийсэн. Оюутлогын гэрээний хувьд бол үнэхээр одоо манад 2007 онд стратеги орд газруудаа тодорхойлцоод ажил болох болцоотой хамгийн том орд нь бол оюутлогоо байсан. Оюутлогоо бол би нэг ашиглуулаар нь юу гэж хэлдэг вэ гэхээр манад үндэсний аюулгүй байдлын бодлого гэж үүдэг. Тэр бодлогонд яадаг вэ гэхээр хоёр хөршийн дунд байдаг. Үнэхээр агуу том хоёр хөрш. Хоёлоо атомын зэвсэгтэй, хоёлоо нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн, дэлхийн хоёр том айрамтай ийм улс ер нь түүхэндээ дандаа л Монгол улсын бодлогод гадна дотноос байнга нөлөөлж исэн маш их хамааралтай ийм хоёр улс. Тийм учраас гадаад бодлогынхоо хувьд гадаадын хөрөнгө оруулалтын ч тэр худалдаагаач тэр энэ хоёр улстайгаа 30-30 байлгыг 3 дахь хөршүүдээс 40% байлгыг гэсэн ийм бодлого бол байнга явдаг. Энэ үл өөрөө Монгол улсын үндэсний аюулгүй байдлыг одоо эдийн засгийн аргаар баталгаажуулна гэж үздэг. Тэгээд Монголд одоо хоёр хөршийн хөрөнгө оруулалтаас давсан хамгийн том хөрөнгө оруулалт. Одоогийн байдлаар эхний 10 жилдээ бол 10.3 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалтыг Монголд оруулчихад байгаа ийм том төслөхгүй. Тэгэхээр энэ бол Монгол улсыг эдийн засгийн аргаар баталгаажуулж байгаа. Үндэсний аюулгүй байдлын нэг. Дараагийн том юм бол үнэхээр одоо ганцхан хижээжсэн Эрдэнэтийн хажууд үнэхээр энэ хямралтай он жилүүдэд Монгол улсыг бас баг буураа орлоготой орноос дундаж орлоготой орн болтол дээш нь аваад гарчиж байгаа. Одоо ингээл зайсангаас өмнө баригдсан бүх байшингууд, гудамжинд явж байгаа бүх машинууд чинь бол энэ том бүтээн байгуулалтын хаялга байхгүй. Ингэж бид нар бол томоор нь харах хэрэгтэй. Тэгэхээр энийг хийсэн хүмүүсийг буруутгах нь хүнд хэрэгтэй. Би бол тэрэнд байнга асуудал тавьдаг байхгүй. Тэгээд яг хөө би энэ тайлбарлаж ойлгуулахын тулд би ганцаараа тайлбарлах ёсгүй гэж бодоод нэлээд хойш суудсан. Яг гэвэл энэ чинь засгийн газрын хилцээр, засгийн газрын гэрээ, үеийн засгийн газрын тайлбарлаа ойлгуулж явах хэрэгтэй гэд. Гэтэл бол одоо хувь заяаны шоглоом гэдэг шиг буруутгахтаа тэгэлсэн. Муу гэрээ хийсэн байна, нөгөө талдаа давуу тал олгосон байна, авилга авсан байна ч гэх юм уу. Иймэрхүү маягаар буруутгахтаа тэр үл битэл зохион байгуулалтын гэмт хэргийн бүлгэл гэдэг ийм асуудал тавигдаад эхэлсэн. Тэгээд одоо над дээр 3 хэрэг үүсгэсэн. Би тэгээд бас нөгөө он цагаа ингээ хараарай гэд ингээд эргцүүлээ харсан чинь 4 сарын 1-нд одоо 2 жилийн өмнө над дээр ялагдагчаар татах энэ асуудал үүсгээд шууд 4 сарын 1-нд намайг барьд хорж исэн. 3 сарын 31-нд бол яг оюутлогын гэрээ хүчин төгөлд оруулж исэн өдөр. 4 сарын 5-нд чуулга эхэлдэг өдөр. Тэгэхээр би бол юу гэж бодож байсан бэхээр за чуулган эхлэхэд энэ хаврын чуулга эхлэхэд хэн нэгэн хүнийг одоо бариад хориод хийцээ гэдгээр одоо хаврын одоо тэр уур амьсгал бүхэмдлийг дарах зорилготой байсан болов. Яагаад яг оюутлогын гэрээ хүчин төгөлдөр болсны маргааш нь заавал тэр одоо хийсэн хэлцээр хийсэн гол хүмүүсийнх нь нэгийг бариад ингээ хийчихэж байгаа юм бол гэж бодож ирсэн. Дараа нь надад албан тушаалаа ашигласан мөнгө угаасан гэдэг хэргийг 19 оны 1 сарын 13-нд би тэрүүдэд нэг анзаараагүй. Гэхдээ тэр бол Монгол улсын шинэ ардчилсан үндсэн хуулийг баталсан өдөр байсан. Депутат. Хамгийн залуу депутат байсан. Одоо тэгээд би бол бас айгу гайхажсэн байхгүй. Дараа нь эрүүгийн хэрэг үүсгэж яллагчдаар татахтаа 7 сарын 16-нд үүсгэсэн. Тэгээд би бараг л нөгөө сая Баабар ярьжсэн тэгээд 7 сарын 11-нд үүсгдэг байсан. Одоо 5 хоног амраал ерөөсөө тэгэл дараагийн өдөр нь үүсгэсэн баг. Тэгээд би бол гайхдаг байхгүй. Ерөө Монгол хүн гэж бодож үүсгэсэн бол үгүй ядаж энэ одоо дурсгалт тэмдэглэлт баярын өдрүүдээр бол үүсэхгүй байсан баха. Чи бас өөр бодлого яваад байгаа юм биш үсттэй гэдэг одоо бас хардах хэрэгтэй гэдэг шиг юм хардлага үүсэж шít. Тэгээд үүсгэж байгаа аргуудыг ингээд харахаар зүгээр л одоо зохиогоол өөртөө ойлгоогүй юмудаа зохиогоол хэрэг үүсгэж байдаг. Тэгээд
олон жилийн дараа тийм ээ одоо 2 жилийн дараа бол уучлаарай хэрэгсэхгүй болголоо гэдэг ийм маягаар. Тэгэд энэ бол бүхэлдээ би бол зүгээр гэж байна. Хийсэн хувь хүний буруутахаа зогсоож болно. Гэтэл энэ том бүтээн байгуулалтыг нийт ард түмэнд буруугаар ойлгуулад өөртөө тэжээгдэж байгаа хэрнээ эннийхээ эсрэг ийм байр суурь бий болгоод энд оруулсан хөрөнгө оруулалтуудын одоо зогсоох юм уу эсвэл гаргах юм уу ийм бодлого явуулна гэдэг бол би монголчуудын бодлого бол биш л гэж л одоо бодож байна. Энэ оюутан би сасар орон гаяатай нэг үг өгье. Бүгд ярьсан тийм ээ сасар гаяат мал доо. энэ оюу толгой гэснээс би энэ намар Өмнө Говь аймгийн Хан богд сумын урилгаар одоо өөрийнхөө ганцаараа тоглолтоо хийгээд тэгээд бас чамгүй уулзалт яриа болоод ингээд ирсэн. Тэгээд тэр Хан богд сум чинь бол нэг багшаарахын тийм тосгон хөгжилтэй наргууд тосгон болцсон. Гэрэл шүүн гэрэл мэрэлтэй 2 3 гой буудалтай айл болгон гашаандаа 2 давхар 1 давхар хаавстай мэдв. Тэгээд тэд нар надад юу гэж хэлсэн гэсэн өглөө явах гэжсэн баах уулсууд ингээд нэг айлд өглөөний унд уугаад явах гэлээ. Тэгээд борцтой хоол загсалтай. Тэгээ очиод суусан чинь тэр айлд 40 хүн цугалтсан байхгүй. Тэгээд тэд нар юугаар ярьсан гэсэн сурмгаа та одоо бас олон танигдсан хүн байна. Нэг л юм та тэр эрх мэдэлтнүүдийг дуулгаж өгч. Юу гэсэн чинь энэ оюу толгойгийн хөрөнгө оруулалтыг ч одоо буцаана, харин яан маань гүн аимшигтай юм ярьж байна. Энэ оюу толгой явах юм бол Өмнө Говь сүрээ. Гэхгүй юу? Тэгээ яасан гэж өөрсөнд нь ашигтай байна гинэ. Одоо ингээд хүүхдүүд юм сурж байна, хүүхдүүд ажилд орж байна, энэ зам харгуйтай болж байна, сум хар тийм ээ. Тэгээд энэ дадал мадал хийлгээд хүүхдүүдийн оюун санаанд хүртэл хөрөнгө оруулалт болж байна гэдэг ингээд ярив да. Тэр бол чинь би бол сургаар л одоо ингээд манай нөхцөл буруу юм хийцсэн байх та одоо гэж дотроо гонсохордоо энэ одоо юунд буруу байдгийг ингээд дотроо хараад яваад гэсэн зүгээр би бол өнөөдөр энд сууж байгаа хэрэг юу гэвэл энэ төвчээр барагдчих шүү дээ тийм ээ. Ингээд анзаараад байсан чинь өнөө 90 онд үндсэн хуулийг шинжилсэн 90 оны одоо ингээд зөнгөөрөө 90 оны хувьсгал болцсон юм яриад байгаа байхгүй юу? Гэхдээ өөрсдөө хийхгүйсэн тийм зөнгөөрөө гэж яриад байгаа хүмүүс. Хоншоор нь дутхгүй юу, зориг зүрхэн дутхгүй тийм биз дээ. Тэр үед инг сайхныг би 15 эрдэмтний дотор Монгол бол зөвлөлт холбоот улсын колон гэж одоо зоригтой хэлж байгааг харжсан байхгүй. 90 онд өөрөө тэр ардчилд оролцохдоо. Тэгэхээр чи би чи улам л одоо цэнийг авах үстэй. Одоо өөрөө энд орж байгаа хүн чинь. Тэгээ өнөөдрийн би энэ байдлаас харахад байна шүү дээ. Хамгийн түрүүнд надад бол хүний эрх дээд зэргээр чичигдэж байгаа үйл явцыг бид нар өөрсдөө хийсэн юм шиг харагдаад байгаа байхгүй. Тэр нь юу гэвэл энэ парламент энэ засгийн газрын танкимаараа хилцдэг байгаа шүү дээ. Энэ чинь оюу толгой бүгдий чинь бүгдээрээ сууж хилцчихэд тэгээд хийгээд явуулсан хүмүүсээ ажил хийх гэж зүтгэсэн хүмүүсээ бурууч бай зөвч ямар ч байсан алхмууд хийсэн хүмүүсээ өнөөдөр одоо яллагдагчаар татаад сууж байгаа гэдэг бол хамгийн увайг барсан байхгүй. Би одоо өнөөдөр далиндуулаад гатуу хэлгээд тэр кабинетэд байсан тэр парламентэд суусан бүх хүмүүст энэ АТГ энэ шүүх прокурор нь хавцтай хэрэгдээл нэгс тоохгүй. Бүгдээр гараа зурсан байгаа. Татгалцсан хүмүүсийн цуглаа гаргаад тэр. Энэ одоо татгалзж ирсэн юм байна. Энэ ч буруу гэж ирсэн юм байна. Энэ нөхөр зүв байна. Бусдын бүгдийн төгөл хийхгүй юу? Тэгэхээр яагаад ингэж харсан чинь бүр сорчлоо тийм үү? Бүр ардчлалын одоо анхны ерөнхий сайдын тийм үү? Тэгээ шадар сайдын тийм үү? Тэгээд их хурлын гишүүний ингээд сорчлоод ингээд яллагт татчих байгаа байхгүй. Сэжигтэн ч гэхгүй. 2 сарын 18 шууд яллагдагч гам болдог татчих байгаа байхгүй. Тэгээ энүүнд бол би их сэжиг төрөхгүй нөхдөөгөө ер нь би өмөр гэдэг тийм юм өрөвлцөн үстэй. Тэгэхээр би бол энд одоо хэрвээ миний найзууд ямар нэгэн буруу алдаа хийсэн гин төргийн сэдвүүтэй байх юм бол уучлаарай баяртай л үстэй. Шударгаар юм зарчмаараа бай тийм ээ. Тэгэхээр энд өмөрч байгаа асуудал бол хамгийн нэгдүгээр хүний эрх. Түрүүн Баабар ярьсан хүний эрх зөрчиж байна. Энэ эрхийн цаанаас зүгээр одоо энэ одоо хүн рүү дайрдаг одоо янз бүрийн авир гаргадаг хүмүүс сайн бодох хэрэгтэй. Өөр дөр талгаад. Энэ нэг хүний өмнө нэг шоронд хэд хонсон одоо энэ 86 хонсон гэсэн. Санжин Баяр 60 хонсон гэв үү тийм үү? Нэг хонсон гэдэг энэ хардлага сэрдэлгэнд орж байгаа хүмүүсийн ард чинь хүмүүс байдаг. Бүхэл бүтэн ар гэр амьдрал вэж бүгд байдаг. Тэгэхээр тэр хүмүүсийг хомрогл бүгдийн оюун санаагаар нь одоо доройтуулж хилмигдүүлж байгаа байхгүй. Тэгэхээр чин одоо цөөхөн 3 сая хүн ингэж одоо сор болсон
энэ ажлыг хийгээд иргээд үүрэг аваад хийсэн зарим нь хийгдэг байгаа үйл хэрэг дээр ингээд байж гэн гэдэг бол манай Монголын төрийн гажуу үйлдэл гэж би хараад тэгээд энэ одоо дисгээ байгаад би ямар бичдэг барьдаг манай баабра маабар шиг мундаг хүн биш одоо дисгээ байгаад бичсэн шүү дээ би одоо миний чадах юм өмөрх арга нь одоо арга ядаа сүрдүүлэг халдлага гэж бичиж байгаа байхгүй. Тэгээд төр чин ингээл явж байгаа үйл явцад ингээл хөндлөнгөөс оролцоол, зохицуулаад, төлөвлөөл, удирдаал, хянаал ингээд явж байгаа зах зээлийг хүртэл явуулахгүй. Энэ талаар зөндөл юм байна. Өнөөдөр бол би энэ дээлод бол яг үнэндээ та нар бодиттой харах юм бол кабинет, тэр үеийн парламентын гишүүд, энэ төслүүдийг баталсан парламентын гишүүд бүгд авцсны хэлэх хэрэгтэй болж байгаа байхгүй. Үнэн гэж байд юм бол тэгээд яагаад сорч хүмүүс ингэж байгаа гэдэг. Тэр ялангуяа инх сайхны юм дээр улс орны хорлон сүйтгэх гэдэг тийм кино гарч байгаа юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг вэ? Би нэг их тийм сонголттой хийгээд хамгийн цаанаас их бодлоготой хийгээд гэж хараад байна. Newspress Цэгмэн мэдээллийн үнцнийг танд мэдрүүлнэ. 9 оны оюутлахын гэрээг чинь бол 3 сайд бичиж хийсэн шүү дээ. Сангийн сайд Баяр Цогт, уулуурхай эрчим хүчний сайд Зориг, тэгээ байгаль орчны сайд Гансүх. Тэгээ уучлаарай тэр хоёрыг бол одоо бас хийх ёстой гэдэг юм биш. Авчраад юм хийх хэрэгтэй гэж гологдоод байхгүй юу? Хүн танихгүй нэг тийм тохиолдлоор сайд болцсон юм тэднэр оролдох нь одоо бас олон таньдаг ланжирыг барьж авах хэрэгтэй шүү дээ. Тэгжиж юм тэгэхээр их цогоо болон дээр харагдаад байгаа. Яг тэр хоёр нь ямар ч одоохон чимээч орохгүй байгаа ч. Яг 3 хүн тэгж хийсэн шүү дээ. Тэгээд ерөнхий сайд алсаас үлдэрт нэдвүүлээд ерөнхий чиглэлээ өгөөд тэгээд 3 хүн яасан. Тэгээ энэ нөхөр хахуул авчихсан бол нөгөө хоёрт нь өгөхгүй тэрдүүд яаж байгаа юм. Гурван нөгөө нь үз. Засгийн газрын комиссийн дарга нөгөө гараас орохгүй. Тий. Асуудал чиг сонирн болоод байгаа. Сайхан бэлгийн засгийн газар дээр ч өөрөө төмөр гар өргөсөн байл шүү дээ. 100%. Бусныгаа хэрэгт ордгүй. Харин тий. Хоёрдугаарт Дубайгийн гэрээг чинь хийх бушуухан тэрийг хийгийх гэсэн их хурлын тогтоол. Их хурлын хоёр тогтоол. Тийм байлээ. Сэдвийн төр номон дээр гар өрсөлдөг байж шүү дээ. Энэ номон дээр байгаа шүү дээ. Энэ бушуухан хийхгүй бол болохгүй. Одоо тэрий чинь тэгэхээр 16 онд оюутлахч бүрэн ашиглалтанд орохоор анх 9 оны гэрч тэгж хийх гэсэн. Тэгсэн 12 онд Алтан хуйгийн засгийн газар хөвгөө болцсон шүү дээ. Тэгээ Монгол улс ч нөгөө мөнгөгүй болчихгүй юу. Тэгээд яг тэр үед нөгөө нүүрс чиг үнөрөөд тэгээд санаанд гүйжсэн нүүрс нэргээд унахтайгаа хөөй нөгөө оюутлахаа явгангүүтээ тэр тогтоол төр тодорхой байна лээ. Улсын хурлын тогтоол төр гараа өргөөд ингээд яасан. Хөрөнгө төрөний хөрөнгө оруулагчтай яаралтай хэлцээр хийж одоо нөгөө хөөж гарах асуудал оруулж ирэх сутгатай хэлцээр. Гэтэ бүр хоёр байна лээ. тийм байлаа. Тэгэхээр тэр даалгаврыг биелүүлсэн чинь чи яс их биелүүлдэг ингээд. Гэхдээ тэгээд тест баяр цагт гарцгүй л байхгүй. Хэрвээ биелүүлээг бол одоо айгуул улс оролцсон болоос. Бүгд би сайхан Тэгвэл сайхан билээ тийм. Тэгвэл оролцсон болчихсон. Тий. Хэрвээ их хурлын шийдвэрийг биелүүлэхгүй тэрийг хийхгүй тэр Дубай нуус гэдэг байгаа гэдэг Дубай нуус гэдэг Дубайд нуус ухтай шаарддаг. Эцэг төлөвлөгөө шүү дээ. Далдуурхагаа ингэж эхлүүлэх гэсэн төлөвлөгөө шүү дээ. Тэгээд тэр төлөвлөгөө яхтаа тэр нэг шаардсан усууд нь яагаад байхгүй байна. Эхэлж шаардсан усууд тэр шүү дээ. Их хурл. Би нэг сони юм хэлье. Энтэй адилхан жишээ. Манай хотел дээр Батбаяр гэдэг шүү дээ. Улсууд нэрээр мэддэг юм улаацалт гэдэг. Тэгээ иргэдийн төлөөлөгчдийн хуралдаад шийдвэр гаргасан байхгүй. Хотын дарга бол иргэдийн хурлын төлөөлөгчийн шийдвэрийг биелүүлэх үүрэгтэй. Хуулийн үүрэгтэй. Ерөнхий сайд бол их хурлын шийдвэрийг биелүүлэх үүрэгтэй байхгүй. Угаасаа үүрэгтэй.
Манай хүн үүргээ биелүүлжээ. Манай муу улаацарч чаваас. Эрдэлтэлэгчтэй урдлын дарганд биелэгч гэж байсан нөгөө хин болор тий Хурлын дарга байсан. тэдэр байсан байхгүй. Тэгээд эрдэлтэлэгчтэй хурц шийдвэр гаргаж ирсэн. Манай хүн шийдвэр биелүүлэх ёстой гэж ойлгоод л бас галамжийн цэрэг үеийн хүн баг аваргад ёслол тавьчихгүй. Шур. Тэ шорд орц тий. Иргэдийн хурлын шийдвэрээ биелүүлээ. Одоо гарсан уу? Гарсан нэг юм гарсан. Гарсан. Тэг чи нэлээд олон жилийн өмнө шүү дээ. Тэгсэн тэр тушаал өгсөн хүн одоо нэрийн хэлээд яг үхчихэр Америк гараад цутаацсан. Тэгсэн чинь хайгуул байгуул болоод ингэсэн чинь өөрөө хүрээд ирсэн. Тэгээ мөн өөрхийн номхон улаацартыг чинь дил болж өгөөд өөрөө тэтгүүлтэй чимэг болцсон. Тушаалын биелүүлсэн хүн шоронд очтыг. Энэ хоёрыг адилхан энэ сайхан билгийн хоёрыг хийг адилхан. Тэр аюу талгай дээр бас л их гинэн байж болохгүй юм байна. Нэр үнэхээр юм жоохон бодохгүй. Аюу талгайн энэ асуудал аюу их хурцсан та нар Британи Оросын харилцаа амар муу болсонтой яг давхцсан байгаа шүү. Британи Тийм үү. Орос яг нөгөө Оросын тусгай албаных очоод скандал гэдэг. Тэгээд энэ хоёр ч бүр бараг эгээл дайны байдалд орсон. Эгээл дайны байдал. Энд чинь нөгөө нэг асандаа энэ аюулгаач Британи асгсан бахад өдр гэж үзэгдэж байгаа том төслийн нэг шүү дээ. Тийм биз. Зөвлөх нь Британи ерөнхий сайд байсан үн шүү дээ. Тийм. Энэ чинь тэгэхээр үннийг хэлэхэд энэ чинь ийм том нөгөө энэ аюу толгойн төслийг нураана гэдэг бол зөрүүлж хийж байгаа эдийн засгийн тайван. Би таглалтыг сайхан түүх ярьж байгаа. Аюу толгой тэгээд адилхан түүх ярьж байгаа. Одоо би тэгээ гүцэж дутуулж. Тэгээ сая яасан гэхээр сая одоо хэрэгэд дээр хэрэгсэхгүй болж байгаа тэр явдлыг харахаар зэрэг Венесуэлээс Оросууд өөрсдийнхөө имийг татж байгаа. Одоо хөрөнгө оруулагчд байхгүй болоо сая одоо Оросууд гараа өргөж явлаа шүү дээ. Нефтний унаа. Тэгээд ингэсэн 1984 онд. Тэгээд баригдчихгуудаа нөгөө чи хамгийн ба хэлсэн. Тэгээд дэлхий дээр бол нөгөө эдийн засгийн юмнууд хулгай хийдэг 200 гаруй тагнуул баригдсан байхгүй. Тэрний чинь Францууд бол 30-40 ч болов. Тэгээд бүр Бразилийн дээр тусал байсан бүр юм том сүлжээ. Тэр сүлжээг илчлээ байсан. Тэр нөхөр. Тэр Монгол төвчээр байгаа шүү тодорхой баримттай ишлэлтэйг. Тэгсэн Оросууд гомдод таарна шүү дээ. Тухайн үед манай үнэн санаа мөнөг би бас шүүртсэн. Тэгэхэд яаж ийсэн гэхдээ зэрэг одоо Оросд мэдээ гарна шүү дээ. Юу нэг чинь Франц чинь бас сансрын орн шүү дээ. Ариал гэдэг үлдээ. Пүүжи хөрөлдөг. Тэ. Тэгсэн чинь муусан тэнэг Францууд юу яасан байна. Бидний тэр ариалын юм болгоо их гэсэн гэж хэлсэн байна. Манайх шиг том саран дээр болгохыг пүүжи болгодог оронд Францын юм болгоо гэдэг тахтай яг хаа гэсэн үнэн санаа гарч ирсэн. Тэр үдмэлэглэл бодчихсон. Тэгсэн Оросууд арга хэмжээ авлаа эргүүлээд. Хэнээр ахуулсан гэж Монголоор. Монголд Францын элчин сайдын яам нэгтгэсэн байсан. Перүш гэж байлаа. Францын элчин сайдын яамны сайдыг дуудаад тэр нь бас хүүхэн эргүүлдэг юм алсараа тэгэл. Франц хүн чинь тэгээд. Тэгсэн чинь чиний хэд өдрийн өмнө утсан хүүхэн чинь энэ байна гэд. Энэ темпүүтэй байсан чи темпүүтэй. Одоо чи манай талд ор. Манай талд орохгүй бол чиний темпүү гэлжлээ. Бас юу шүү дээ. Би Монголын талаас баясч үүнийг мэдсэн шүү. Одоо нэр хэлээд яг юу КГБ-гийн сургуульд Итали хэлнийг төгссөн одоо хүн байгаа. Нэг хэсэг бас байгаа л явсан. Тэгээд нөгөө нөхрөө чинь яасан гэдэг зэрэг нөгөөт нь тэгсэн байлаа. Энэс дээх нь Францын ерөнхийлөгч мэддэг юм. Энэс доошх нь би өөрөө мэддэг юм. Ингээд Францын элчин сайдын яамыг бол шууд татсан. Манайх тэгээд төвлөт элчин сайдын яамг болсон. Ингээд татсан. Ингээд татсны дараа яасан гэхдээ зэрэг манайхыг яагаад Парист зөвхөн элчин сайдыг болгоцсон манайх болсон. Хариу арга авч явж байгаа. Тэгээд 91 онд манайх элчин сайдг байсан шүү дээ. Хариуцсан үнэтэй л үүдээ байсан. Франц юу? Францд.
Францад хэлчих. Францад манайх хэлчих байхгүй. Эднийх бол ингээ гараа явцсан. Ингээ хоёр болсон. Гэтэл Франц Монгол хоёр ямар холбоотой вэ гэхдээ их сони юм хэлээ. 1946 онд анх удаага Сэдвийн бол очоод Монгол улсыг нүүбэд оруулаа гэж гуйсан. 1961 онд орсон тийм ээ. Энэ хооронд жил болгон одоо тэр нэр орж ирдэг Монголыг оруулах уу юу гэдэг жил болгон орж ирсэн юм бол. Тэгээд барьцалтаар Япон төрөө барьцлаа гэдэг. Бүгдэнд нь Франц Монголыг нүүбэд оруулахын төлөө санал өгчөөс болсон. Франц дандаа Америк эсвэл Орос эсрэг гэдэг байсан. Ийм орн. Бямсрангуй 91 онд Францад очоод Митрантай уулзаад тийм ээ мөнгөн модонд Француудын барьсан тэрийг бэлэглээд ингээ хоёр улсын харьцаа арай гэж гайгүй болсон шүү дээ. Энийг гэтэл энийг хийсэн. Яах гэж хийсэн. Бид нар яах гэж үнийг Тэмбүтэйг дайрсан. Оросуудын хийсэн ажил байхгүй юу? Нөгөө түрүү хэллээ шүү дээ. Эдийн засгийн банкны тагнуул барьсныхаа юг хариугаа бол нөгөө мо тэнийг монголоор урьж авах хийлгэж явахгүй юу? Маа хариу чинь энэ тийм ээ. Энэ сонирн баримт шүү дээ. Сая нөгөө баяр цагтын ярьжсэн юм дээр ерөн зүгээр хэд хэдэн мега төсөлтэй байсан бол Монголын эдийн засаг бол өөр хүн ам багтаа учраас их өндөр хөгжилтэй орн руу явчих болохоор гэж санаа бол маш чухал. Тэгэхээр энэ гурав дахь орны хөрөнгө оруулалтыг хавчиж гадуурхах хөөх гэдэг асуудал хэний сонирхол вэ гэж баяр цагт хэлээд байна шүү дээ. Тэгэхээр би Монголын 20 дугаар зууны түүхийг ч гэсэн эргээд харахад 1930-аад онд гадаадын хөрөнгө оруулалтыг шахан зайлуулж дуслаа гэсэн эдийн засгийн түүх манай түүхэнд тэгж бичсэн байдаг байхгүй юу. Тэгэхээр бол 11 оноос 21 оноос Монголын эдийн засагт бас гадны хөрөнгө оруулалтууд ялангуяа хойд Европын хөрөнгө оруулалтууд, Даниуд, Нидерландууд эдгээр зөндөө хөрөнгө оруулалт хийсэн. Анхны телеграф шугамыг жишээлбэл Даниуд барьсан юм байл шүү дээ манад. Тэгээ энэ телеграф шугам нь бол хоошоогоо ингээд Петербург хүрсэн телеграф шугамаар дамжиж Монгол 11 он тусгаар технологи зарлахад тэр телеграф шугамаар барууны ертөнц Монгол орон тусгаар технологи гэдгийг анх сонсч ирсэн байхгүй. Тэрний хөрөнгө оруулалтыг жишээлбэл Даны компани хийжсэн байхгүй. Тэгэхээр тэр эднийг ингээд бүгдийг хөөж явуулах ажил нөгөө коммунизмын Оросын нөлөөнд орцсон 24 оноос хойш хэрэг дээр тэгээд хөөж явуулах ажил зохион байгуулсаар байгаад 30 онд гадаадын хөрөнгө оруулагчдыг хөөж дуслаа гэж бүр шахан зайлууллаа гэсэн бүр тэмдэглэлтэй байдаг байхгүй. Яг тэрнтэй адилхан процесс өнөөдөр бас 90 оноос хойш барууны хөрөнгө оруулалтыг оруулж ирлээ. Ер нь барууны хөрөнгө оруулалт бас яагаад бид нар хэрэгтэй гэх юм. Яг 3 ширхшийн хөрөнгө оруулалт хэрэгтэй гэхээр бид нар жижигхэн орон урд хойд хоёр ширхшээс хамааралтай үнэн. Тэр хамаарлыг хилээ хаагаад тэр хамаарлыг арилгачихгүй шүү дээ. Тэгэхээр тэнцвэрээ олохын тулд 3 ширхшийн хөрөнгө оруулалт хэрэгтэй байхгүй. Тэгэхээр баяр зүг тэр асуудлыг маш чухал хүндсэн. Тэгэхээр хөөх гээд энийг хаах гэдэг бодлого хэний бодлого вэ гэхээр ойлгомжтой болж байгаа байхгүй. Ямар ч байсан Монголын бодлого биш. Тэгэхээр түүх тавтагдаад байна. Энэ давтаж байгаа энэ хөөх гэж байгаа процесс нь хүнээр дамжиж Бабрын одоо анхааруулж өгöd байгаа диалогоор дамжиж диалог гэдэг юмар дамжиж энэ бүх юм хэрэгжүүлэх гэж зүтгэж байгаа энэ байдлыг энийг хэрвээ бид нар сөрч чадахгүй бол тэгвэл бид нар тусгаар Монголын тухай асуудал бие даасан эдийн засгтаа Монголын тухай асуудлаараа арилжих гэдэг байгаа байхгүй. Тийм ч учраас бид нар санаа зовж байна. Бүгд мэдрэмжээр энд өнөөдөр суугаад ажиллаж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ бүтэн зураглалыг олон түмэнд хүргэх явдал бол өөрөө бас айгүй том ач холбогдолтой гэж ингэж бодож байна. Тэгээд энэ нүдэд ном гаргалаа шүү. Та нэг энэ буйнд энэ нөтөж аваачиж ингэж багалсны буйнд ашгүй чи ном бичиж, баяр ном бочиж, баяр зүгт ном бичиж, ингээгүй бол ном бичихгүйс юм бүүн бүтэл. Та нарт саяхтай холбогдолтой бас нэг хөрхөн түүх ярил л та. 28 он хүртэл Монгол зочид голуудлага дамбад орж явах энэ гэж байсан жадан баантэр гэдэг. Тэгээ мань нөхдүүд чинь бас нэг нь улсыгаа ийшээс нь холбочих гээд. Тэгэл нөгөө Японы элчин мэлчинтэй хөөцөлдөөд одоо нөгөө ханд орж идэг хийжсэн ажлыг л 27-8 онд хийгээд үзчихсэн. Өөрснөө чинь Герман, Францад хүүхэд сургаад өөрснөө чинь бүр намын төвөрөөний дараа дамжиж чинь Герман зохиогч байгаа үзэсгэлэнд орно. Бас эндэх гоё ч бас ажлынхан Монголын түүхтэй холбоотой юм суглуулна гэдэг нэрээр явсан шүү дээ. Дамжиж байна. Гол нь тэгээд
энэ баруун зүүнний орнуудтай холбоо тогтоочихсан надад Японы элчинтэй уулзалт явуулсан. Тэгээ 28 онд 7 дугаар их хурл суралцсан. Тэгсэн Коминтерны 11 хүн ирсэн Шмарал тэргүүтээ орсууд ирээд төр эргэлт зохион байгуулад тэгээд нөгөө Орос нэртэй шүү дээ Худонская фракция гэж хөдөөний фракц гэдэг байгуулад тэгэл баахан залуучуудыг тавуулаад дайруулаад нөгөөдөл чи бүгд Москов руу аваа гэсэн. Сүүлд нэг тэнд муудад алдсан л та. За тэндээс гаргасан тэр төлөөлөгчдийн гаргасан юу нэ гэж би бүх протоколд би азар үлдэж тэр протокол дээр яхад Монголоос бүх гадаадхныг хөөж гаргах хэрэгтэй. За одоо тэр чи одоо баруун Европ, Англи, Америкийн нийтдээ бол нэг 2500 орчим гадны хүмүүс байсан юм билээ. Дээрээс нь 2000 орчим төвд 3000 баруун 4000 шахан хятадууд байсан юм байлээ. Энэ чинь нэг олон хөрөнгө оруулалтын компани бүгдийг хөөж гаргаад тэр протоколынхаа юунд дээр бичсэн байна. Энэ улсад 700-800 мянган хүнтэй юм байна. Хүмүүс нь сонирн биш ээ. Газар нутг нь маш их сонирхолтой юм аа. Бүр улаан цамд гэж утсан байгаа шүү. Газар нутг. Тэгэхээр нэг дугаар асуудал нь. Хоёрдугаар асуудал нь. Бид коммунизм байгуулах гэж байгаа, социализм байгуулах гэж байгаа бол туршилтын талбай хэрэгтэй. Энэ бол гадныханд үзүүлэлгүйгээр вакуум болгочихж жагууд ингээд туршилтаа тавихад бол маш тохиромжтой газар байна гэж гарсан. Энэний дараагаар Коминтер гадаад эмх хөрөнгө оруулагчдыг хөөж гаргасан коммун угаасан. Монголын малын 3-1-ийг нөгөө коммун байгуулсан улс учраас эд хоногийн дотор идчихсэн шүү дээ. Одоо төдөөгийн уулын үеэр дээр байдаг шүү тийм ээ. Нөгөө толгой шир буй хүнэд хайсан бид одоо сайхан жаргаж ин дандаа гуйны махад чагаад тэргээд ингээд яасан. Бүр балж хаяа тэгээ тэрний чин дараагаар 32-нд бослог гарч тийм ээ. Ард түмэн эсэргүүцсэн шүү дээ. Лам нарын бослог гэж нагаад тэр лам баг ороогүй шүү дээ. Ардууд улсын баг хурлын 5 гишүүн байсан. Ихэнх гишүүд нь нам эвлийн гишүүд байсан шүү дээ. Энэ чинь тэгээ хамтрлын дарга марга сэргийн дарга нар байсан шүү дээ. Ховдын сэргийн дарга хин жамбал энэ гэдэг доох нь оролцсон. Иргэний болсон шүү дээ. Бослогонд оролцсон юм байна шүү дээ. Бослогонд оролцсон шүү дээ. Лам нарын бослог гэдэг энэ балкад байдаг. Лам нар зогтаагаад араас нь танкер өгөөд лам нар ороогүй. Лам нар хүн алдаг усууд биш, бослог хийдэг усууд биш. Алуулсан болохоос тийм ээ. Бахан лам нарыг алдсан болохоос шүү тийм ээ. Тэгээ ийм юм болсон. Тэгэхээр бол эн чинь бол бүр эхнээсээ ахуулаад туршилт хийхэд аятайхан газар нутгийн геополитикийн хувьд бол маш ашигтай юм газар байгаа байхгүй юу? Орос хэд хоёр уутахад 1969 онд 100 мянган цэрэг ирээд энд бол 30 жил байрлаа. Яах гэж байлсан. Газрын зүгтээ хараарай. Яг манай бүх цэргийн ангид дорн хавд байсан шүү дээ. Тэр хил дээрээс чинь Бээжин хүртэл 700 км авахгүй агаараа. Их угарууд зодож орчих үе. Тэр нь хэрэгтэй байхгүй юу? Тийм учраас нөгөө газар зүүн байрлал чинь бол энэ муудсан тохиолдолд бол ашигтай юу болоод байгаа шүү дээ. Яагаад 1945 онд 46 онд Монгол улсын тусгаарлалтанд үлэмжлүүлсэн юм бэ? Гэмнэ. Бид хоёрын хооронд хөөрхөн буфер ингэж байжээгээ. Тэгж зөвшөөрсөн шүү дээ. 1946 оны 1-р сарын 6-ны өдөр Коминтерны хятад улс Монгол улсыг хүлээн зөвшөөрсөн. 2-р сарын 29-ны өдөр зөвлөлт бодвол санхудаага хүлээн зөвшөөрсөн. 21 онд зөвшөөрсөн биш шүү дээ. 46 оны 2-р сар 29. Тэр өдөр яг үхээр 4 жилд нэг удаа тийм тохиолддог шүү дээ. 4 жил болоод нэг тэмдэглээд байхаас өөр арга байхгүй. 5 сарын 25-наас шинэ эндсэн хууль нэмэлт үйлчилж эхэллээ. Хэрэгжиж. Тэрүүгээр одоо энэ гурван хүний эрх жоохон хомигдох тал байна уу байхгүй? Яг энүүгээрээ байх юм уу? Гэхдээ энэ яг бас юу басныг сайн ойлгох. Энэ бүр аюултай бол руугаа явах гэж байна шүү дээ. Нэрээс хүмүүс энэ үндсүүлийн нэмэлт өөрчлөлт ямар аюултай гэдэг юм. Та ерөнхий сайдын эрх мэдэл яахыг хэлж байна. Би үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн нэг гишүүн одоо энэ түрүүний их сайхан хэлдэг юм баггүй. Энэ үндсүүлийг яг ямар утга учиртай хийсэн гэж. Ягаад бид үндсүүл ярилцж байхдаа ерөнхийлөгчийн засаглалтаа гэсэн санал гарч иж байсан тийм ээ? Болохгүй. Бид 2-5 хүрсийн дунд бий. Тийм үү? Нэг хүнд эрх мэдэл өгж болохгүй. Ядахта 76-аар хэлцээ гэсэн. 76 хүнтэй одоо очиод ярьчихад хэцүү тийм 76 болохгүй юу нэг хүн л болохгүй гэсэн. За одоо нэг хүнийг үгүй яваад байгаа. Тийм. Тэгээд яасан гэхээр бүр одоо үндсөөл боловсруулж байхад одоо бас гадна дотны туршлагуудыг үзэж байхад бол жишээ нь хэлжсэн байхгүй үндсөөлийн эрх зүйн том эрдэмтэд
За та нар жинхэнэ парламентын засаглал тогтоогоор тэхгүй бол Английн парламент эдгээр муу жишээ шүү. Одоо яг тэр ерөнхий сайд нь парламентынхаа дээр гарсан юм аа. Парламент нь биш, ерөнхий сайд нь парламентынхаа дээр байдаг юм аа. Тийм учраас бол энэ бол тийм сайн жишээ үсгээд тэгээ зориуд үндсэн хуулинд яасан гэхээр улсын хурл бол төрийн эрх барих дээд байгууллага юм аа гэдэгсэн байхгүй. Тэр төрийн эрх мэдэл барих дээд эрхийг ерөнхий сайд руу сайн шилжүүлсэн. Энийг ерөөсөө ойлгохгүй шүү дээ. Төрийн эрх барих дээд байгууллагын эрх мэдлийг ерөнхий сайд шилжүүлсэн. Одоо ерөнхий сайд бол сая одоо бол та нар анзаарахгүй байгаа бол ерөнхийдөө бол нам дотроо бол хөрөлсөх бол одоо чоолсон шиг дарангуулагч болсон шүү дээ. Яг нам дотроо бол одоо чоолсон шиг болсон шүү дээ. Яг бол маш том эрх мэдэлтэй ерөнхий сайд болсон. Намын дарга ерөнхий сайд байна. Тэгэхээр одоо үндэсний аюулгүй байдал шүү дээ. Хизээч урд хожид ийм байгаагүй. Одоо үндэсний аюулгүй байдал бол бүр супер. Үндэсний аюулгүй байдал шүү дээ. Одоо та нар сая ерөнхийлөгчийн уриалгыг харсан уу те? Улсын хурал засгийн газар үндэсний аюулгүй байдлын зөвлөл. Энэ шийдвэр гэж байгаа шүү дээ. Тий, уриалга. Өөрөөр хэлбэл төрийн нөгөөдөл төрийн одоо яг өөрийн хуулиар онооцсон эрх хэмжээтэй бүр онцгой эрхтэй шүү дээ улсын хуульч те. Энэ гурыг нэг төвшөнд бичиж байгаа юм. Тэгээ энэний шийдвэрийг хэрэгжүүлнэ гэж байгаа. Одоо бол анзаарсан бол яг өөр ирэхгүй дандаа үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн шийдвэрээр явуулж байгаа. Жишээ нь тэтгэврийн асуудал шүү дээ. Хизээч үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн асуудал биш байхгүй. Хизээч зориуд яах гэж хийсэн. Өөрөөр хэлбэл үндэсний аюулгүй байдлын зөвлөлд эрх мэдэл шилжиж байгааг л де факто болгож байгаа юм байна тийм ээ. Хэлж шүү дээ. Өөрөөр хэлбэл тэтгэврийн асуудлыг хэлсэн. Тэгээ нөгөө талаас нэг монголчуудын өөр дөр хариуцлага гүрээд явдаг чадвар бас харагдаад байгаа байхгүй юу? Чадваргүй байдал харагдаад байгаа. Жишээлбэл энэ гурваар Тройка гэж үүсгчээд дундаа шийдвэр гаргачаад хэн гаргасан гэдэг эзэнгүй болгоод байгаа байхгүй юу? Эсвэл гарга, эсвэл хөрөлсөх тэрийг хариуц, эсвэл зандан шатар асуудлаа хариуц, эсвэл баталга асуудлаа хариуцлах байх ёстой шүү дээ. Уул нь тэгжээж нөгөө засаглал нөгөө төрийн эрх мэдлийг олон хуваасан нэг ашиглал гарах ёстой. Тэгэхээр дундаа хийж байгаа чинь бие өрөөгөө бас сүлд нь хэрэгэж их хариуцлагаа өөрүүлэх хэрэг бишдэх юм бол дараа нь бие өрөөгөө биегаа гүтгэн шүү дээ. Ер нь бол тийм л байдал үүсэж байгаа. Яг тийм тэр нэгдүгээр тийм байгаа. Хоёрдугаарт ерөөсөө яаж ч уншсан одоогийн үндсэн хууль шинээр хүчин төгөлдөр болох гэж байгаа үндсэн хууль дээр яаж ч уншсан үндэсний аюулгүй байдлын зөвлөл төрийн бүтэц биш. Бүтэц биш. Зөвлөмж гаргадаг бүтэц болохоос биш төрийн эрх мэдлийг хэрэгжүүлдэг бүтэц биш байхгүй юу. Тийм учраас тэрийг адилтгахж тавих гэдэг байвал бол төрийн эрхийг булааж авч байгаа. Ер нь бол яаха булааж авах гэж байгаа гэдэг булгаад аваад хол явахгүй л да. Ер нь бол би бол тэрэнд итгэлтэй байна. Яагаад тэгэхээр монголчууд угаасаа нүүдэлчин эрхчлөөг эрхэмлдэг улсуудад тэр хязгаарч цохихгүй. Өөрөөр хэлбэл биднэрт бол одоо бид нар буцах юм бол одоо бид нар зүхтаах юм бол Монгол ийм байдал руу очно. Бид нар зүхтаах газар байхгүй. Монгол тусгаар тогтнол алдна. Тэгээ манай өнөөдрийн нэвтрүүлэг бүгээр өндөрлж байна. Дараагийн дугаараар уулзтраа түр баяртай. Ньюс пресс Сэдвийн мэдээллийн үнцнийг танд мэдрүүлнэ.